Монгол улсын Төв банк гэдэг бол үнэхээр одоо бие даасан хамгийн хариуцлагатай одоо хамгийн онцгой объектийн нэг. Энэ утгаараа энд бол маш өндөр боловсралтай, туршлагатай ийм хүмүүс бол ажиллах учиртай. Хуучинч ажиллаж ирсэн хүмүүсийг харахад үнэндээ хаа хаанаа хүлэн зөвшөөрөгдсөн үнэхээр чадварлаг хүмүүс ажиллаж байсан. За энэ удаад анхудаа ингээд хоёр залуу орж ирж байгаа л да. Би бол энийг үнэхээр залуу одоо үеийнхэн дотор бол та нарыг хараад Монгол Ардын нам үнэхээр залуучуудад боломж өгч энэ гэдэг үднээс бол нэг талаас харж байгаа, нөгөө талаас бас гайхсан, болгоомжилсан үднээс хандж байгаа л да. Одоо бид нэр ингээд үзэхэд Монгол банк бол өөрөө улсын төв банк, мөнгөний бодлого барьна, зах зээл рүү мөнгөний нийлүүлэлтийн урсгалыг нэмэгдүүлэх, залтны нөөцгээд гадаа зах зээлдх том хилцлүүдгээд асар их үүрэгтэй. Тэгээ сүүлийн үе жишээлбэл одоо энэ хар жагсаалт орхон гэсэнтэй холбоотойгоор манад ямар нэгэн мөнгө угаах юм уу, нэг бохир мөнгөний асуудал байгаад байна. Энд чинь өөрөө энэ Европын холбоо гадаа зах зээл дээр энэ болгоомжлыг төрүүлээд байна гэдээ гадаад гүйлгээтэй холбоотой юм жоохон болгоомжлууд байгаад байна л та. Тэгэхээр жишээлбэл энэ асуудлууд дээр бид нар одоо арилжааны банкуудтайгаа яаж ажиллах ёстой, бид нар өгнө хуулийг баталгаа төгсөн. Тэгэхээр энэ дээр одоо арилжааны банкны өмнө эсвэл манай Монгол банкны лоббид навтгүй эсвэл хууль эргэцсэн хувьд хүчин дутаад байна гэдэг дүгнэлтийг би ерөн сөүл үед хийгээд байгаа л да. Тэгээ сая бид нар энэ дээр ч гэсэн банкны хувьчлийн асуудлыг хөндөж энэ тогтоол гаргахтаа бол ярьж байгаа. Тэгээ цаашдаа энэ биелэх юм уугүй юу би сайн бас мэдэхгүй л байна л да. Тэгэхээр та энэ хоёр дэд ерөнхийлөгч, тэргүүн дэд ерөнхийлөгчдгээ гар нийлж ажиллах тал дээр энэ хүмүүс бол таны үгийг сонсох ёстой. Ерөнхийлөгчийн үг бол нэгдүгээр өхний үг, гол үг байна. А тэгээд баг болж тоглох маш чухал. Энэ нь бол чухал. Дээрэс нь сөүлэн үед бас барьцаахан ерөнхийлөгчийн нэг хийсэн том ажил бол тэнд маш чадварлаг дороо ажиллаж исэн унган одоо дороос нь хэлсэн залуучуудыг дээш нь газрын дарга нараар тавьж тэр залуучууд энд орж ирээд хин нэгний үгэнд автах юм уу, дарга зэрэг гэж айхгүй үнэхээр бас зоригтой мундаг асуудлуудаа авч гарддаг, болохгүй юмыг болохгүй гэд хэлдэг, а болохыг ингэж хийх болцоо байгаа юм байна гэд бас буцаж ажиллаад ирдэг. Одоо тэр ган очрыг би бас хэлмээр байна. Хин чилэн танаа сүүлийн үеийн газрын даргаар томилогдсон залуучуудыг бол бас энэ 2-3 жил харж ахт мундаг залуучууд байгаа. Тэгэхээр та энэ хоёр залуу очоод залуучууд хоорондын асуудлаар биш, эсвэл амбицаар биш, тэр багтаага баг болж ажиллах их чухал шүү. Тэр залуучуудыг бол бид нар бол үнсэн үнэхээр зөндөө шөмжлүүлэл маргаал гардаг. А гэхдээ юм авч гардаг. Тэгээд бас Монгол Улс гэсэн зүтгэлтэй ийм залуучууд байгаа. Тэгээд энэ дээр баг болж ажиллах нь чухал байгаа гэдгийг нэг тэлье. А хоёрт нь одоо энэ Монгол банкнд ажиллаж байгаа хүмүүс тэр дундаа одоо жоохон өндөр албан тушаалтнууд нь банк ус санхүүгийн байгууллагын бизнес илэрх энэ бизнесийг эрхэлдэг асуудал нь бол нийт тодорхой болсон. Ойлголттой тэмцэх газраас энийг бас хоригдсан. Одоо бас энэ зарим хүмүүсийн намтар гарахад бас энэ чиглэлийн газар ажиллаж исэн гэсэн тийм намтартны хүмүүс байна л та. Тэгэхээр эндээс яаж ангид байх вэ? Энийг би энэ хоёр нэр төвшөж орж ирж байгаа дэд ерөнхийлөгчнөөс асууя. Та нар очоод яаж тэр ашиг сонирхлын зөрчлөөс ангид яг Монгол улсын мөнгөний бодлогыг тэр өмнөх хүмүүс шиг одоо би бол Чулуунбаатар асуугийн ерөнхийлөгч байсан үнийг бүрүүд орж баяр цахан гоо зол жаргалгаа одоо тавсрын үн хөлч гэдэг энэ хүмүүс бол үнэхээр бас салбартаа хүлэн зөвшөөрөгдсөн ийм хүмүүс тэнд Төв банкнд ажилладаг. Тэгэхээр одоо та хоёр бол энэ том айлд энэ том байгууллага дээр ингээд маш том албан тушаал дээр бас очиж байна л да. Тэгэхээр ямар бодлого зоригтой явах юм, ямар бодлогыг чинь хэрэгжүүлвэл Монголын Төв банк шиг гэж авшаа энэ урд хүмүүсийн мундаг ажил хийж исэн юмныг өргөжлүүлэх тийм төлөвлөгөө таарт байна уу? Энэ тал дээр би эхлээд нэг хариулт авчаад 1 минут тодтгоё гэж бодож байна. Аян дөрөв хагсрын хэрэглэгч. За энэ ч юм гişний асуулт дээр үлээ. Тэгээ 2018 онд банкны тухай хууль, Төв банкны тухай хууль гэдэг нэлээд олон хуульд өөрчлөлт орсон. За Төв банкны хуульд өөрчлөлт орсон нэлээд их том зарчмын өөрчлөлт бол Монгол банк бол зөвхөн нэг хүний удирдлаганд биш, хамтын удирдлагаар шийдвэр гаргадаг ийм институц болсон байгаа. Тэгээ одоо мөнгөний бодлоготой холбоотой бүх шийдвэрүүд бол мөнгөний бодлогын хорогоор гарч байгаа. Хороо маань өөрөө ингээд гурван ерөнхийлөгчөөс гадна их хурлаас томилогдсон дөрвөн хараат бус гишүүнтэй ийм 7 хүний бүрэлдэхүүнтэй хороо байгаа. Тэгэхээр бол нэгэнт ийм шийдвэр гарч ингээд хамтын удирдлагын ийм зарчим цөөрөлдөг болсон учраас бол одоо шийдвэрүүд бүгдээрээ хамттай гарна. За миний хувьд бол одоо ингээд тэргуун дэд ерөнхийлөгчөөр томилогдож байгаа дүлгөөн дэд ерөнхийлөгчөөр томилогдож байгаа ихтэй ам эднес бол угаасаа миний санхүүгийн салбарын ийм залуучууд энэ утгаараа ч гэсэн бас гар нийлж ажиллана гэдэгт бол итгэлтэй байгаа. Тэгэхээр бол асууд ер нь бол болох байхаа гэж бодож байна. А таны саяны үндсэн бас сар жагсаалтын холбоотой асуудлаар бас би бас дэлгэрэнгүй бас мэдээлэл өгчий гэж бодож байна.
Монгол улс бол 2019 оны 10 дугаар сард бол энэ FATF-ийн буюу мөнгө байх туризмтэй тэнцэх байгууллагын сар жагсаалтанд бол бүртгэгдсэн байгаа. За одоо 6 үндсэн асуудал байсан. За 6 үндсэн асуудлын 3 асуудлыг нь бол шийдсэн. 1 сарын 20-нд болсон Бээжинд болсон хамтын ажиллагааны зөвлөлийн хурлаар бол энэ 3 ажиллаа бол хийсэн байна гэдэг үгнээд одоо Монгол улсын хувьд бол дахиад 3 ажил байгаа үлдсэн байгаа. За энэ 20 он бол ерөнхийдөө энэ коронавирустай холбоотойгоор бол 20 цэрийн дэглэмээр бол их уулзалтууд бүгдээр цуцлагдж байна. А гисэн хэдий ч одоо энэ дараагийн нэгд өдөр буюу 5 сарын 11-нд Монгол улсын одоо ажлын хэсэг маань энэ олон улсын хамтын ажиллагааны байгууллагын хамтын ажиллагааны багтай хурлаа бол нүүр тулсан хурлаа бол хийн яг хуваарийнхаа дагуу хийж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо энэ үлдсэн 3 ажил дээр хамгаалаад гарах юм бол энэ ондоо багтаж бол Монгол улс бол энэ сар жагсаас гарах боломжтой. За өчтөрийн энэ олон нийтийн мэдээллийн хэрэгсээр явж байгаа тэр Reuters агентлагийн мэдээлэл дотор явж байгаа Европын холбооны хар жагсаалт гэдэг асуудал байгаа. Тэгэхээр бол яг Европын холбооны өөрийнх нь тэр журмаар бол FATF-ийн сар жагсаалт болон хар жагсаалтанд байгаа улсуудыг шууд одоо өөрийнхөө хар жагсаалтанд бүртгэх юм одоо бүртгэлийн ийм журам одоо хэрэгжиж эхлэх байгаа. Гэтэ энэ хэрэгжиж эхлэх юм бол ийм бол эрсдэл байна гэж харж байгаа. За энэ үднээс Монгол банк бас Монгол улсын зах бас төрийн байгууллагууд бол тодорхой хэмжээний асуулт тодруулгаа бол Европын холбоонд тавьчихсан ба. Тэгэхээр бол хэрвээ Монгол улс энэ ондоо багтаа сарлаас гарчих юм бол энэ хар жагсаалтанд орохгүй байх боломжтой. За боловч л юм шээс.